Энэ хуулийн үйл баримтлалыг бол дэмжиж байгаа. Үнэхээр яг энэхүү эрх зүйн зохицуулалт манай улс шаардлагатай гэвэл үнэхээр шаардлага бий болсон юм байлээ. Тэгээ энэ хуулийн танилцуулга дээр байж байгаа одоо өгж байгаа мэдээллээр бол үндсэндээ сүүлийн 3 жил 300 гаруй хүнд дийлэг бүр одоо шилжүүлж байгаа энэ мис заслыг гадаадад хэлэхэд одоо 60 орчим сая доллар одоо зарцуулсан. Энийг хэрэв Монголдо хэлэхсэн бол бас олон энэ зарж байгаа өртөг зардууд нь хэдэхэн бага байх. Бас Монголын анагаах хүмүүс тодорхой шин төвшөнд гарах ийм бололцоог бид нарыг халдаад байгаа юм байна гэсэн нэг ийм үндслүүд хэлжээсэн. Тэгээ ер нь бол гаднаас ирсэн эмчнэр ийм хилдэг зүйлүүд бол яг энэ тухайн улсын анагаахын хөгжил дэвшлийг үнэлдэг нэг хэмжүүр нь бол үнэхээр энэ иргэдийн шилжүүлэх мэс заслыг хийж чадах энэ нөхцлүүд нь энэ нөөцүүд нь одоо боловсон хүчний гэдэг юм уу чадварын хувьд ийм нөөц бүрдсэнийг бол манай Монгол улсад бол бүрдсэн юм шиг байна. Тэгэхээр үсэн үсээгөө бид нар бол энэ ЭДС эргэтийн шилжүүлэхийн донорын хуулийг шинжилж өгөх юм шаардлага бол байгаа гэж харж байгаа. Энэ бол маш том хүмүүнлэгийн үйлс. Хамгийн гол нэг эмзэг сэдв бол энэ хуулийг баталж гарснаар одоо хүний эргэтэн наймаалдаг энэ наймааг дурамшуулах ийм нөхцөл байдлыг бүр эргэцэн орчингийн нэгэд өгчих нэг ийм эрсдэл гарах үедэл гэдэг нэг том сэтгэл эмзэглүүлсэн зүйл байгаа байхгүй. Тэгэхээр одоо саяхан ч гэсэн энэ хятад одоо энтхэг гэдэг ингээд орлого багтаа маш их зээлийн дарамтанд орцсон хүмүүс бол эргэтнээ бусдад тодтолдог ийм зүйлүүд их гардаг л да. Энэ бол их түгээмэл байдаг юм байна. Тэгэхээр бид нар одоо хідүүлээ билээ 3 сая ард түмэн. Бас тэр болгон амьдралын шаардлагаас санхүүгийн хэрэгцээ шаардлагаас одоо ингээд нэг юм эргэтний ламбард нь тавьдаг, эргэтнээ зардаг нэг ийм нөхцөл байдлууд одоо үсчих үедээ гэсэн нэг ийм л болгоомжл байгаад байгаа. Ийм болгоомжл. Тэгэхээр бас нэг өөр нэг асуудал нэг сэтгэл сэртгэл гэсэн гэмтэр гарч ирсэн шүү дээ. Нэг хүүхд төрчилж аваад, Монгол хүүхд төрчилж аваад тэгээд аваачаад одоо ингээд эргэтний нь бас шилжүүлээд авчихсан. Ийм тохиолдлууд бас гарч ирсэн. Энийг бас монголчууд санаж байгаа байх. Тэр иймэрхүү одоо сайн хажуугаар саар гэхчээр нэг ийм зүйлүүд нь гаргаад ирчих ийм нөхцөл байдлууд үүсчих үү. Энийг одоо энэ хориглож байгаа нэг өрүүгийн хууль мөрлөн дээр тодорхой заалтууд одоо ямар заалтууд орж байгаа гэсэн нэгдүгээрт нэг ийм тодорхойлохыг хүсэж байна. За хоёрдугаарт нь энэ хуулийн дээр байж байгаа одоо амьгүй донорын эдс эрхтэн ингээд цус цусны бүрдлийг эмчилгээний зориултаар экспортлох, импортлох гэдэг байж байгаа байхгүй. Тэр экспортлох гэж одоо яг юу хэлээд байна гэдэг нь тодруулах гэж. Энд чи одоо ингээд экспортлно гэхээр арай нөгөө нэг хүний эрхтэн экспортлох ийм нөхцөл байдлууд нь үүсэж ирэх юм биш үсттэй гэдэг ийм заалтууд нь ороод ирцэн байж байгаа. Энд дээр бас тодорхой нэмэлт тайлбаруудыг л авъя гэж бодод байгаа юм л да. Цог цэцгсэд хариулъя. За энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. За энэ зохицуулах алав гэж 9-р зүйл дээр байгаа. Энэ алавны эрх үүрэг дээр тодорхойлон зааж оруулсан байгаа. За ер нь бол энэ эрхтэн шилжүүлэн суулгах, за энэ хүний наймааны асуудал, эрхтэн наймаалцах асуудал энэ бүгдээр бол хуулийн 9-2, 9-3 дээр зааж орсон байгаа. За мөн түнчлэн түрүү мөн энэ танилцуулга дээр яригдчихсэн. Тэгэхээр энэ экспортлох, импортлох асуудлыг зохицуулна гэж. Тэгэхээр дэлхийн нийтэд өнөөдөр энэ экспортлох, импортлох асуудал байхгүй учраас бид нар энэ хориглох заалтан дээрээ үнийг оруулаад өгсөн байгаа. Тийм учраас яг хуулийн үндсэл дээрээ энийг хориглох заалтан дээр оруулсан учраас бид нарын үзэл баримтлал дээр энэ маань ингэж ороод явж байгаа. Билэгдэх шүү. Асуулт тавь.